주세요. Hello. Юу яцсан да? Манай цэргийн захирлын нэг бүр тэнд явж байна. Айгууртай сард ах байдаг. Өчигдөр намайг бүр амар байнгын алгангуудаа өчигдөр нэг машинтай ингэ явж ирсэн билээ гэж хаад. Тэнгүүдээ нэг зогсонгуудаа өчигдөр зүгээр үү гэж мэдээсэн цаа. Ингээд ойртод харан би ингээд айхгүйгээс мэддэг болсон шүү дээ. Ингээ айхгүйгаас бүр ингэ нэг том дуутай ийм том дуутай мэддэг шүү дээ. Вала тэнгэр бүр ингээд ирчтэй. Тэгээд би хаа гэж. Тэгсэн чинь тэгээд яваш. Зөвхөн ээж автай хэлэхгүйгээр iPad авах гэж байна. Энэ авах цагаан iPad. Three days later. It's ямар хөрхийн дэрчсэн баа. Sorry. Харта ям. Должна рассказать. Минут назад.